Хөөе мэдөө. Мэдөө. Сайн байна уу мэдөө. Сайн сайн байна. Ах нь дүүгээс нэг юм гоох гэдэг. Чи ирэх хүн байна ахтаа нэг туслаач тгөө. Ахтаа зориулаад нэг хулгай хийгээд өчөж тгөө. Би одоо хулгайч харагдаад байгаа юм. Юу яриад Үгүй байгаа чамайг юм бэ? ерөөсөө хулгайч гэж хэлээгүй шүү. Ахтаа зүгээр тэр дөрөв давхарлаа ороод ахтаа нэг хулгай хийгээд өчөж. Хандлахөр энэ нөгөө тгөө. Юу гэсэн үг ийм дураар одоо захиалга өгөөд хулгай хийлгэждэг болцсон юм бо одоо. Үгүй энэ зүгээр ахынх нь өөрийн гэр байгаа маа мэдөө. Ороо зүгээр нэг юм бэлдээ тавьсан байгаа юм л аваа гараад иртгүү. Одоо энэ өөрийнхөө гэрээс хатаар хулгай хийлгэх гээд байгаа юм уу? Тийм тэнэг юм гэж байдг юм уу бас? Шалтгаан байна. За ямар вэ? За ах нь яхавтай нэг наадмынхаа хэд хоногийн амралтыг хаашаа аял зугаарж өнгөрүүлэх үү гэж бодохгүй юу? За Ерөөсөө намайг ийш тийш авч явна гэд болтгүй. хаашаага хин хин юу? Эмээ болохоор намайг эмээлт рүү авч явах юм гэдэг. Ээж болохоор Эрдэнэт рүү яв гэдэг. Найзууд болохоор ийшээ налаахоор юм. Эхнэр болохоор намайг ийшээ шилийн богд руу авч явж хиймэр сэргэнэ гинэ. Хиний? Миний. Тэгээ тэгээ тал тал тийшээгээ ингээд явах гээд байгаа юм уу те? Харин намайг ийш тийшээ авч явах. Би бол өөр тийшээ явмаар байгаа байхгүй. Ахынх нь хиймэр өөр арангац сэргэдэг байхгүй. Хараа дээр. Ахын жоохон тамирдаа ирэхээр тамирын гол дээр очдөг байхгүй. Ингээд тий. Жоохон бузартаа ирэхээр булган хайрханд очиод байдаг шүү дээ. Тэхүү минут ах нь гуйж штэ тэхүү. Ахын зүгээр аялын юм юмнууд ингээд хувцсан дээр бүгдээр ингээд балкон дээр бүгдээ сайхан игнүүлээ тавьсан байгаа. Тэрийг ороод шаагаа гардаг. Тэхүү минут шаагаанд явах хэрэгтэй. Аваад Үгүй ахаа ингэж те. Одоо тэгээ гэр мэрлэгөө орох юм бол та гэрээндээ баригдах нь биш те. Одоо шууд чи ч гэсэн баригдвал алуулна минь. Тэр чи орохгүй л те. Тэгээ одоо тэр аяллахаа хэрэгслүүдийг үлдээгээд заа юу. Нутастай юу та Байлгүй яадаг юм. гаргаад иртээ. Марк Цэгэмэн гэдэг энэ сайтаар ор. За. Наад руугаа ороод аялын багц магц энэ араа санал ширээ майхан сав ингэ аялалд хэрэгтэй юу бүгд наа чин байгаа. Захиалга өгөөл наад чи шууд хүргэлтээр аваад ирнэ хаа. Аваад ирэх юм уу? Тий. Тэгвэл гэрлэггүй орох хэрэггүй юм биш те? Яах юм? Эндээсээ захиалал аваад тэгэл дуртай газар руугаа шууд аялахаараа яв та. Аа за за баярлалаа минь. Тий. Бузартаа ирэхээр булгуул ордог. Ямар гоё юм бэ тэр чи. Ийм хурдан хүрээд ирж. Оо яах. Тэгвэл гэрлөө орох. Оо нөгөө юмнууд авсан юм уу? За за. Хандаста дүүгийнхээ хэлсэн нөгөө маркетинг юм л да залга бүгдээ захиалсан. Энэ аялын бүх хэрэгсэл. Тийм биш те. Энэ мешок энэ ийм уурган гэрэл. За за. Баяа дээрээсээ ингээд ингээ унж. Хэрэгтэй хэрэгтэй. Хийлдэг гутс байна. Энэ гол нь хийлдэг майх. Аа тийм. Гэдэг. Энэ гоё сандлуудаа авсан. Энэ өргөчө дотор өстө аяны жижиг тог сэрэ юм. Харин шууд ингээд захиалаа авчих. Айгуу гоё юм байна. Айгуу гоё юм байна. Одоо тэгээд өөрийнхөө явах гээд байгаа газар руугаа тэгээд шууд гараа Тэгээс араа шилжсэн. одоо асаа цэргийн урдаас автобусан суугаад явна шүү. За за за. Ста дүүдээ ста баярлсан шүү минь. Баярлалаа, баярлалаа. Чи ста мундаг За. за. За яж байгаа юм. Аа бажэн ах нэнтэй яриад юм манай ажлынхан залууч. Байна өгшөө. А? Аяллаараа халтаа таван богд явъя. Ааваста. За тэгээд алаачтай зовдонгийн түргэн дээр алаад хурдан. Алаадгаа.